эзний үг нь Эфес номны 1-ийн 22-оос 23 дугаар Библи байна. Хамтдаа чангаар 2 ишлэл учраас уншия 3 бая. Бурхан бүх юмсыг түүний хөлдоор захируулж, түүнийг чуулганд бүх юмсын дээрх тэргүүн болгож өгөв. Чуулган нь түүний бие ба тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. Амен. Амен. Өнөөдөр хамтдаа дүүрэл гэсэн сэдвээр эзний үгийг хамтдаа харцгаая. За, юуны түрүүн өнгөрсөн 2-7 хоног Түмэ пастор маань эзний үгийг бас гайхалтай гал цогтоо дамжуулсан байгаа. Та нар бас зөндөө ивэл авсан гэдэгт итгэж байна. Өмнөдлөгөр пастор маань бас 4-р сараас ер нь бол аль бие усаар манай цуглааны туслах пастраар ажиллахаар болсон. Тэгээд энэ бас тодорхой хугацаанд ажиллаад дараагийнхаа одоо газар руу ингээд явах болно. Тэгээд бурхан манай чуулганд байх хугацаанд биднэрт ч ашигтай, түүнд ч ашигтайгаар удирдах болно гэж итгэж байна. Та бүхэн маань залбирч өгөөрэй гэж бас хүсэж байна. Халелуя. Эзэн талархъя. Амен. Хажуудаа байгаа хүндээ бас хамт амьдрэх хүмүүсийнхаа төлөө бурхандаа хандаад бас бурхандаа зориулаад алдрын алгасчдыг өргөцгөөё. Амен. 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 Тэгээ бидний эргэн тойронд хайртай хүмүүс юм байна. Бас эргэн тойронд итгэлийн ах дүүсмээс суугаад хамтдаа мөргөл өргөж ийнэ гэдэг бол маш том ивэл, маш том ерөөл бурхны онцгой талархал юм шүү. Амен. Амен. Өнөөдөр орчин цаг бол сэтгэл зүйн хямрал маш их хэлбэг болсон. Бас ингээл жоохон л өвдвөл хавдар гэдэг одоо үг сонсоход ойрхон болсон ийм цаг үе нийгэм байна. Ийм цаг үе нийгэмд бид өөрийгөө хэрхэн хамгаалах юм бэ? Бурхны бидэнд өгсөн онцгой ивэл бол талархал юм аа. Баяр хөөр юм аа. Үргэлж баяртай бай, тасралтгүй залбир. Бүх зүйл талархлаа илэрхийл гэдэг үг зүгээр нэг өгдөөг. Амен. Тийм учраас бид нар эргэн тойрныгаа хүний төлөө өчүүхэн төдий ч гэсэн сайн нөхцөл байдал байвал түүний төлөө цаг үргэж талархаж, цаг үргэж тийм ээ сэтгэлээ уужруулж ингэж амьдрахгүй бол энэ цаг үеийн хатуу шуурганд өртөх магадaltaй шүү. Ялангуяа залуу хүмүүс мэ сэтгэл зүрхээ тийм ээ эзнэр дүүргэж талархал дүүрнэ байхгүй болвол хатуу ширэн өрсөлдөөнтэй энэ цаг үед элдв одоо сэтгэл зүй хямрах магадлал өндөр байгаа шүү гэдгийг та бүхэндээ бас дашрамд хэлье. Тэгээ өнөөдөр ч одоо дашрамд ямар олон юм хэлж байна. За, Томас Эдисон гэдэг хүнийг та нар мэдэх баха, тийм ээ? Томас Эдисон за шинэ бүтээл оновчтой санал буюу шпос гэдэг юм дээр үед байсан, тийм ээ? Тэгэхээр Томас Эдисон гэж хэмбэ гэхээр дэлхийд хамгийн олон шпосын эзэн хүү юм а гэж хэлж болно. Маш хамгийн олон туршилтуудыг хийж өнөөдрийн хүн төрөлхтний өргөн хэрглэж байгаа бүх зүйлийг хамгийн тод нь цахилгаан гэрлийг тийм ээ тэр бүтээсэн байгаа байхгүй. Гэх мэтчлэн маш олон зүйлийг энэ хүн бүтээсэн агуу зохион бүтээгч агуу онцгой нэгэн юм аа. За түүний намтрыг уншаад үзэхэд бага насыг нь уншихаар бусдаас онцгой байсан гэдг нь мэдэгддэг. Тэрээр хар арсыг цагаан болгоно гэд хар арстай найз дээрээ туршилт хийжсэн байгаа. Бас шаарыг нөгөө агаарын бөмбөлгийг газын хийгээр дүүргээд хөөргөж болтг юм чинь хүнийг ч гэсэн тэгж болно гэд найздаа газын хийг одоо ингээд соруулж палгуулж хөөргөх гэж оролдчихсэн ийм одоо бас туршилтыг хийжсэн байгаа. Тийм учраас найзууд нь түүнийхтэй дандаа бүтлгүүддэг, дандаа гачин юм хийдэг болохоор тэнэг мангар бүтлгүү бүдлүү гэж ингэж одоо хочилдог, шоолдог байсан байгаа. Нэг удаа бяцхан Эдисон сургуулиас ирэхдээ ээждээ нэгэн захидал авчирж өгсөн. Тэгээд багш зөвхөн танд л уншуулаарай гэсэн ээжээ. Юу гэж бичсэн байна? Гэт ингээ хүүхэд хөөрхөн асуусан байгаа. Ээж нь тэр захидлыг уншаад хоёр нүднээсээ бөм нулимс бөмбөрүүлээд тэгээд хүүдээ уншчихсан. Танаа хүү бол суу тухаант нь юм байна. Манай сургуульд түүнд зааж чадах чадварлаг сайн багш байхгүй байна. Тийм учраас гэртээ хүүгээ сайн сургаж өгөхийг хүсэж байна гэж бичсэн байна гэж уншчихсан. Ингээд ээж нь өвчнөөр нас орох тэр өдөр хүртлээ бүхий хичээл зүтгэлээрээ хүүгээ гэрийн одоо сургалтаар сургана хүмүүжүүлсэн байгаа. Хожим Эдисон том болсны дараа сургуулиас ирсэн тэр захидал ээжийнх нь уншиж өгснөөс огтөөр байсныг мэдсэн. Тэр захидалд ингэж бичсэн байсан.
танаа хүүд маш ноцтой оюуны бэрхшээл байна. Тиймээс бид энэ хүүхдийг хүлээн авч сургах боломжгүй тул сургуулиас хасаж байгаагаа мэдэгдэе. Тэгээд Томас Эдисон өөрийнхөө дурдтгалтай ингэж хэлсэн байгаа. Оюуны бэрхшээлтэй байсан Томас Эдисоныг дэлхийн сууд ухаантан болгосон зүйл бол ээж минь байсан юм а. Үнэхээр сэтгэл хөдлөмөр биш гэж юу? Оюуны бэрхшээлтэй гэж үзэгдээд сургуулиас хасагдсан Эдисоныг дэлхийн суутан хүн төрлөختөнд эрэхтэй агуу зүйлийг бүтээх, зохион бүтээгч болгосон хүчин зүйл нь ээжийнх нь итгэл. Ээж нь итгэл найдвар хүлээлгэж ясан тэр зүрх сэтгэл байсан юм а. Тэрээр өөрт нь итгэл найдвар хүлээлгэн суутан, агуу суутан гэж дуудсан ээжийнхаа тэр итгэл найдвар дотроос өөрийнхөө далд авьяасыг илрүүлээд өнөөдрийн хүн төрлөختөнд асар хэрэгтэй байгаа цахилгаан чийдэн, дуу бичигч, видео камер, кино аппарат, цахилгаан станц, цахилгаан үүсвэр генератор зохиосон байгаа. Тэндээс одоогийн цахилгаан станц үүссэн байхгүй. Тэгээ зогсохгүй цахилгаан батарей, телефон, утас, зэрэг олон зүйлийг тэрхүн бүтээсэн. Үр дүнд нь бидний амьдрал илүү амар хэлбэр болсон байгаа. Тэрээр анхаарал дутмаг байсан хитрхи хөдөлгөөнтэй, өөрөөр хэлэх юм бол ADHD гэдэг ийм оюун санааны бэрхшээлийн онштой байсан байхаа гэж олон хүмүүс үздэг. Хэдий тийм асуудалтай жирийн биш нэгэн байсан ч ээжийнх нь хайр түүнд өөрөөсөө өндөрт гарах хүчин болсон байгаа. Гайхалтай биш гэж юу? Амен. Тэн түүхийн тухай би сонсоод, уншаад тэгээд нэг бодол төрсөн байгаа. Бурхан миний амьдралыг юу гэж унших болоо? Бас миний амьдралыг Бурхан юу гэж уншиж өгч байгаа болоо? Тэг өнөөдрийн үнэхээр бас Эфес ном надад санаанд орсон байгаа. Тийм шүү. Би бол дүүрэл юм аа. Би бол дүүрэн нэгэн юм аа гэдэг бодол төрж өнөөдөр энэ хүртэл явж ирсэн байна. Бурхан аавын надад өгсөн хайр, надад өгсөн итгэл найдвар, надаас хүлээж байгаа хүлээлтийн намайг урамшуулж байгаа урам зоригийн үр дүн байсан юм байна гэж бодоод үнэхээр бас эзэнд талархсан юм аа. Хайртай хүмүүс минь ээ, бид эцэст нь эзэн бидний амьдралыг юу гэж уншиж өгч чинь түүгээр л амьдрах учиртай юм аа. Энэ дэлхий биднийг юу гэж хочилж шоолж, эсвэл энэ дэлхий бидэнд ямар онш тавьчиж магадгүй юм. Гэсэн хэдиж бидний жинхэнэ амьдрал бол эзний бидэнд уншиж өгч байгаа энэ загтал дээр байгаа тэр л тодорхойлолт юм аа. Энэ загтал биднийг юу гэж тодорхойлсон бэ? Бид түүгээр л амьдрч ээж бидний амьдрал хамгийн үр дүнтэй, нөлөөтэй, гайхалтай амьдрал болтго юм аа. За өнөөдрийн Эфес ном дээр гарч байгаа гол дүр байгаа. Энэ гол дүр бол чуулган юм аа. Чуулган бол Бурхны уншиж өгч байгаа шинэ итгэл найдвар, шинэ амьдралаар амьдрч байгаа хүмүүсийг хэлж байгаа. Бурхны уншиж өгч байгаа захианд таарсан, тэр захианд итгээд, тэр захиагаар хөглөгдөөд, тэр захиагаар урамшаад амьдрч байгаа шинэ итгэл найдвар, шинэ амьдралаар амьдрч байгаа хамт олон бол чуулган юм аа. Өөрөөр хэлэх юм бол та бол чуулган. Амен. Чуулган гэдэг нь тухайн нэг хувь итгэгч мөн. Гэхдээ чуулган гэдэг үг нь өөрөө олон тон дээр байгаа. Чуулган гэдэг үг олныг заасан тутагтай үг. Тийм учраас энэ нь хувь итгэгчийг дангаар нь хэлж байгаач тэрнээс илүүтэй илүүг нутах нь 2 ба 3 хүн эзний нэрээр цуглах. Тэр 2 ба 3 хүнээс бүтсэн эзний нэрээр цугласан итгэлийн хамт олныг хэлж байгаа. Тийм учраас би чуулган байя гэвэл би дангаараа чуулган мөнч учир дутагдaltaй. Би дангаараа чуулган төдийгүй өөр бусад ах дүүстэйгээ хамт байж ээж жинхэнэ чуулган болдог. Амен. Матай номны 18:20 дээр ингэж хэлсэн байгаа. Бүгд хамтдаа уншъя. Матай 18:20. 3 учир нь 2 буюу гуруула миний нэрээр хаан цуглан тэнд би тэдний дунд байна гэж айлдав. Амен. За цааш нь 1-р Коринт 3:16-г уншъя.
3 та нар өөрсдөө Бурхны сүм бөгөөд Бурхны сүнс та нар дотор оршдог гэдгийг мэддэггүй юм уу? 17 уншиг 3 хэрв хэн нэг нь Бурхны сүмийг устгавал Бурхан тэр хүнийг устгана. Учир нь Бурхны сүм бол ариун бөгөөд энэ нь та нар мөн. Амен. За цааш нь 1-р Коринт 6-19 уншиг 3 та нарын бие бол Бурханаас та нарт өгч буй доторчин байдаг ариун сүнсний сүм бөгөөд та нар ч өөрсдийнх бус гэдгээ мэддэггүй юм уу? Амен. Амен. Тэгэхээр чуулган гэдэг бол бид гэдэг нь олон тон дээр байгаа. Би боловч үнэндээ бид юм аа. Тийм учраас бид нар итгэлийн ах дүүсийнхаа төлөө үргэлж талархах учиртай юм. Учир нь энэ хүн дэргэд минь байснаар би биш бид болж байгаа. Бид болсноороо Бурхны бидэнд уншиж өгч байгаа агуу загтлын тийм ээ хэмжээнд нийцэх ийм боломж хувь тавилан надад олдож байгаа гэсэн үг юм аа. За өнөөдрийн 22 дугаар ишлэгийг харах юм бол эхлээд буцаагаад гаргадаа 22-ыг харах юм бол ингэж хэлсэн байгаа. Бурхан бүх юмсыг түүний. За түүний гэдг нь хэн юм болов? Түүний гэдг нь бид нар жоохон дээшлүүлээд 20 дугаар ишлэлээс харвал Христийг хэлж байгаа. Есүс гэж дуудах өөр, Христ гэж дуудах өөр юм. Есүс гэдэг нь хүн болж амьдарч байх үед нь аав ээжээс нь мэдээж Бурхан зааж өгөөд өгсөн нэр байгаа. Христ гэдэг нь Тэнгэрийн улсад байгаа эзэн түүнийг тослохдоо оноос нь хэрэгэм зэрэг байгаа. Христ гэдэг нэр бол илүү тэнгэрлэг гэсэн утгатай байхгүй. Тэгэхээр Бурхан бүх юмсыг Христийн хөлдоор захируулад Христийг чуулганд бүх юмсын дээрх тэргүүн болгож өгсөн гэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол түүний гэдэг нь Христийг. Бүх юмс гэдэг нь бүх юмсыг хэлж байгаа. Бүх юмс үзэгдлийг хэлж байгаамаа. Христ бүх юмсыг захирдаг гэдэг нь түүнд итгэдэг бид, түүний чуулган болсон бид Христээр дамжуулан бүх юмсыг захирах боломжтой гэсэн үг. Бүр нөхцөл байдлыгч. Амен. Яагаад би энэ талаар ярьж байгаа юм бэ гэвэл та нартай товчхон гэрчлэл хуваалцахыг хүссэн. Саяхны өдрүүдэд бас амьдралд минь үнэхээр гайхалтай Христийн хүч чадал эрх мэдэл тусламж байсан байгаа. Би 2 сарын 25-ны 6-ны үеэр Солонгос явах гээд төлөвлөсөн байсан та нар мэдж байгаа. Тэгээд би өглөөний онгоцоор явахаас өглөөрт босоод онгоцны буудлын дээр очисон. Гэтэл онгоцны буудлын билет бүртгэгч миний паспортыг визийг авч үзснээ таны визний хугацаа дууссан байж тээ. Та явах боломжгүй хичээлсэн. Би 3 жилийн мультистэй байсан болохоор хугацааг нь арай болоогүй гэд бодоод андуураад яваад очтол аль хэдийн 2 сарын 8-нд дуусаад өчнөө ходсон байна. Тэгээд ингээд бүх юм ингээд ерөөсөө уруугаараа ингээд асгаж байгаа юм шиг болсон. Тэгэл хүү маань ганцаараа нүдэ бүлтгэрнүүлээд би яах юм бэ гэж чи зүгээр дуугаа яв гэл нөгөөдгөө чи явуулаад тэгээ би одоо яах вэ? Тэгээ ямар ч байдал боломжгүй. Ягаад гэвэл визэ мэдүүлсэн ч гэсэн сарын дотор гарна. Тэгтээ би итгэсэн байгаа. Ягаад ч юм итгэл найдвар байсан. Тэгээ би залбирсан Бурхан минь ээ. Та бол бүх юмсыг захирдаг эзэн. Та надтай цуг байдаг. Яг одоо та надад өөрийн алдрын төлөө энэ нөхцөл байдлыг өөрчилж өгөөч. Тэгээ та миний Бурхан гэдгээ надтай хамт байдаг гэдгээ өөрийнхөө алдрыг чуулганд, ах дүүст, гэр бүлд мэдүүлж өгөөч. Тийм учраас би энэ гэрчлэлийг хийх байх боломжгүй. Ягаад гэвэл би ингэж залбирсан болохоор. Тэгээ би залбирсан. Тэгээд за яад юм бэлээ гэж бодоод ерөөсөө шууд элчин дээр очиё гэд элчингийн гадаа очисон байгаа. Тэгээ элчинд манай нэг хамаатны танд хүн ажилдаг харуул хийдэг гэж сонсоод нөгөөдгий чинь дугаарыг олоод залгасан. Тэгээ залгасан мэдээж тэр болгон дандаа тунхагласан. Есүс Христийн нэр загалмаасны хүч чадлаар энэ залуу утсаа ав. Бараг хамаатан биш ах уу? Уг нь хамаатан боловч салаад хамаатан биш ах болцсон байхгүй юу? Утсаа аваад надад хариулах болно. Есүсийн эрх мэдэлтэй нэрээр нөхцөл байдлыг би өөрчилж байна, тушааж байна гэж залбирсан. Залуу утсаа авсан. Тэгээд ярьснаагүй эгчээ. Та боломжгүй юм ярьж байна. Би дотор нь ажилдаг хэрнээ өөрийнхөө хүүхдийн визийг 7 өнөдөр гаргаж ирсэн удаагүй. Журмаа дагдаг. Ямар ч боломжгүй штэ гэж хэлсэн.
Түүний боломжгүй гэдэг үгийг би дахиад няцаасан. За ойлголоо мэдв нөхцөл байдлыг. Тэгээ одоо яа гэм бэлээ? Ерөн виз мэдүүлгийн газар руу очия. Тэгээд их найдын виз мэдүүлгийн газар очисон. Бид нар нөгөө визээ мэдүүлсээр байгаа тэнд манай номнотаа Эмаюуд хамт сурж исэн охин байдгийг мэдээд тэр охин болохоор манай номноос хідэн курсын дээр байдаг. Манад нэг удаа ирж номнод нэг юм хийж өгчээсэн байхгүй юу? Тэгээд намайг таниад намайг очихлоо намайг таньдаг. Би ерөөс таньдаг, танихаар л таньдаг. Тэгсэн чинь нөгөө охин байгааг санаад хинч үлээ ямар царайтай байлаа гэж бодоод яваад очсон. Тэгэл эзэн минь та үнэхээр тэр охиныг байлгаж өгөөрэй. Тэгээ яваад орцсон хараа шууд таньсан тэр ч намайг өөнийхөө пастор гэнэ гэл. Тэгээ би хэлсэн байгаа ийм боллоо инглээ гэсэн чинь та нэрээ ямар ч боломжгүй шүү дээ. Та яаралтай виз материалаа өгчих. Бид нар аваад Квак руу явуулдаг төв рөө. Квакаас Элчинд очино. Тэгэхээр дор ээж 3 хоногийн дараа 2 хоногийн дараа ядаж материал чинь очив. Би өнөөдөр аваад өнөөдрийнх аргалаа багтаалаа гэхэд маргааш шууд нөгөөдөр Элчин дээр очино. Тэгээ тэндээс хошоо сарын дотор гэдгийг штэ ихчээ. Ямар ч боломжгүй штэ гэж хэлсэн байгаа. Тэгээ би ойлголоо. Гэхдээ та юу ч гэсэн Квак руу очиод үз. Тэгээ Квак бараг хүлээж авдгүй юм да. Яг бол Квак бол нөгөө эрүүл мэндийн асуудлаар явж байгаа хүмүүсийг голтоо авдаг бөгөөд утсаар цаг авсан хүнийг л авдаг. Тийм биш бол хүнийг оруулдаг юм аа гэж хэлсэн байгаа. Тэгээд би Квак руу явсан. Тэгээ Квакийн гадаа очиод машиндаа суусан. Есүс Христийн нэрээр Квакийн хаалга онгоо. Есүс Христийн нэрээр явж ороход ямар ч асуудалгүй байх болно. Миний материалыг авах болно. Ямар ч няцаал байхгүй байх болно. Нөхцөл байдлыг би Есүсийн нэрээр өөрчилж байна. Христийн нэрээр өөрчилж байна. Тэгээ би бурханд хандсан. Бурхан минь та үнэхээр Даниэлтай цуг байсан. Та Даниэлаар дамжуулан төр засгийн удирдлагуудыг алхсан. Та Нехемиатай цуг байсан. Тэ Нехемиг залбирахад та ахшур Артаксеркс хааныг хөдлөсөн биз дээ. Та надтай ч гэсэн цуг байгаа гэдгийг харуулж намайг Даниэл Нехемиагийн хэмжээнд үздэг бол одоо л надад харуулж өгөөч. Бурхныг бас жоохон шантажлаад залбирсан байгаа. Тэгээ яваад орсон чинь Квакийн хаалга зүгээр онгорхоо. Тэгэхээр нь итгэлгүй яваад орлоо. Намайг яг одоо та гарах гар цагтаамаг гэх байсан хинш тэгсэнгүү. Тэгэл яваад орсон чинь дотор нэг заал нэг ч хүн байхгүй. Бүх нөгөөний хүмүүс нь сууж ийн. Тэгээ би ингээд сандраал ингээд голтон зогссон чинь хичээ та яах гэж байгаа юм гээл тэгэхээр нэг хүн дуудгаар нь очиод хэллээ ингээд визний хугацаа ингээд дуусаад явах болоод явч чадаагүй юм болоод яаралтай явах хэрэгтэй байна гэсэн чинь гадаад явдлын яамны нот өчгтэй бол болтго юм аа. Тэгэхгүй бол болтго юм аа. Гэхдээ тэр нот өчг бол бүр маш хүнд өвчтэй хүндлэл өгдөг юм байлээ. Та яг ахлагтаа уулзгээд ахлагтаа нь уулзсан ахлагч нь та нот өчгөө аваад ирвэл би өнөөдөр ч гэсэн материалыг чи оруулчих нот өчгөө аваад ир. За гадаад явдлын яам руу явлаа. Есүсийн нэрээр онгоо. Есүсийн нэрээр нээгд. Есүсийн нэрээр тийм ээ бурхан надад мэрэгүү хог тэнгэр элчийг илгээ. Тэгээ бурхан надад нэг тэнгэр элчийг сануулад тэр тэнгэр элч рүүгээ мессеж явууллаа. Тэгсэн чинь бүтэхгүй юм яриад байхаа юу гэж бүтдгийг наа чи ерөөсө бүтэхгүй. За чи ямар ч байсан чи л бүтээ. Тэгэл нөгөө хүнийгээ төсөөлөл улаанаар будлаа. Тарих оюун бодол нь эерэг болсон гэж тунхаглалаа. Надад туслах болно гэж тунхаглалаа. Тэгээ гадаад хөдлийн яам дээр очлаа. Үүд нээгдсэн гэл тэгсэн чинь арын хаалгаар яваад орлоо. Үүдний жижигчур сууж байна. Би ингээд нөө төчиг авах гэж ирж байгаа маа. Яралтай виз өгөх болчиход гэсэн чинь өнөөдөр хүн нь те юу байна нөгөө чөлөөтэй байна. Та маргааш өглөө 9 цагт хүрээдрээ болно гэж байна. Болно гэж байгаа бол тэмдэг мөн гэх итгэлээрээ хүлээж авлаа. Эргэлзээнд ерөөс орж ирэх зөвшөөрөөгүй. Мэдээж маш олон эргэлзээ бүтэхгүй нөхцөл байсан ч гэсэн бүгдийг би итгэлээрээ одоо устгаж ирсэн байгаа, нурааж ирсэн байгаа. Тэгээд итгэсэн. Тэгээд орой болоод гэртээ очоод тэгээд би шууд эндээс яа гэвэл элчинд очиж элчингийн гадаа очоод элчинг тойрч залбираад элчинг тойроод Есүс Христийн нэрээр солонгосын элчинг би өрөөж байна. Есүс Христийн нэрээр солонгосын элчин миний өмнө нээлттэй гэдгийг тунхаглая. Есүс Христийн нэрээр Тэнгэр газрын эзний нэрээр бүх эрх мэдлийг захирдаг түүний нэрээр эзний боолын өмнө бүгд зөвшөөрөгдөх болно хэмээн тунхаглаж байна гэж залбирлаа. Тэгэл ингээд залбираад тойрч ингэж улаан цус мус гэж бахан залбирч жагаад гэртээ очиод тэгэл гэртээ очисон тэгэл зааста худлаа модлаа бүтэхгүй дээ энтерл гэж юм. Би тэгэхээр итгэлээрээ залбираал байлаа. Маргааш нь хагас өдөр байсан. Хагас өдөр юм чинь амрах юм байна. 2 хоног гэж сонирн болол. Тэгсэн чинь маргааш бүх нийтийн ажлын өдөр штэ гэж чинь. Бурхны дохио. Амен. Маргааш ажлын өдөр юм чинь маргааш яг гарах юм байна. Маргааш виза авнаа. Тэгэл нөө пледэ яг дор нь хоошлуулах мэрэгүү хогод хоошлуулсан байсан. Нөгөө пледэ хоошлуулад юу гэдэг лээ Айра маркет руу залгасан чинь утасны цанаас тэнцээ байдаг нэг чуулганы пастрын эхнэр сууж исэн тэн дээр.
Тэгээ би нэрээ та ихэ пастор уу гэд. Хүү чи намайг яаж таньж байгаа гэсэн чи би нөгөө тэр ахлагчийн нэгтэр тэр байж штэ. Бас бурхны дохио. Амен. Энэ бурхны дохио байна гэж хүлээж авлаа. Тэгээд азны юм өста пастор ингээд балраа чи миний пледийг яадаг чи хойшлуулаад ингээд надад ингээд тургал мургуулгүй плед авах арга чарга юу вэ? Бүгдийг хийгээрээ өста балраад яаш шиг. За окей та харин азтай юу ч гэсэн хойшлуулчих. Тэгээ суудлаа яг явахлага хэлээрээ би хийж өгье л гэж чинь. Тэгэхээр нь уцтлаа маргааш ажлын өдөр юм байна. Маргааш баг явчих байхаа. Чи миний суудлыг чи хараад гараа. Би ер нь явчих магадгүй шүү. Маргааш орой юм эсвэл нөгөөдөр өглөө бүтэн сайн өглөөрт мөргөлөө өргөчөөд өдрийн онгоцоор би явчихнаа. Итгэлээрээ тунхаглаа. За болно та гарангуут хэлбэ шүү 50-д өгөл гэж чинь. За тэгээ маргааш нь өглөө явбал эсвэр дээр тунхаглаад квак руу очлоо. Тэгсэн чинь гадаад явдлын яамнаас хариу ирсэн байна. Ямар хариу ирсэн бэ гэхээр сайдын туслах сайдтай уулзаад хэлсэн чинь сайд болохоор за бичиг бол хийж өгөхгүй. Гэхдээ яг элчин лөө ярьж өгч болно гэж хэлээрээ. Тийм учраас кавак дээр шууд оч гэрээ гэсэн байна. Есүсийн нэрээр амен. Би нөгөө нэг халимг үстэй манай сайд байгаа ш. Сайдыг дотор төсөөлөд оройжин залбирсан байхгүй. Есүс Христийн нэрээр орой 5 цаг үед ажил тарах үед л орох байх. Энэ тийм чухал асал хувийн шахуу юм чин туслахыг өрөөж байна, сайдыг өрөөж байна, бодол санаа нээлттэй болсон гэж тунхаглая. Бүх саадууд нурсан гэж тунхаглая. Эзний алдрын төлөө. Яг дотор маань итгэл байгаад ирсэн байхгүй. Бүтэхгүй мэнэ гэдэг бодол ерөөс төрөөгөө итгэлээрээ хийсэн. Тэгсэн чи харин тэгш хэлсэн байна. Тэгэхээр нь маргааш үлээ квак дээр очиод хэллээ. За гадаад явдлын яамнаас солонгос элчинлээ ярина гэсэн. Намайг материалаа хурдан өгчих гэсэн. Гэсэн чи юу ч хэлсэнгүй миний материалыг авчлаа. Яаралтаагаар оноо цаг магч аваагүй байхад бүгдийг аваад материал маань бүрэн болоод тэгээд 5 жилийн мүлт гээл хүсэл материал өгчлээ. За яг өнөөдөртөө ингээд орноо. Тэгтээ ихчээ юу шүү? Сар шүү. Яаралтай биш штэ. Яг гадаад явдлын яам ярьчул яах юм мэдэхгүй. Та баг гадаад явдлын ямагч баг сонсдгүй юм доо гэж чинь. Тийм байхгүй сонсноо. Тэгээд эсний өдөр боллоо. Мөргөл дээр л Түмастрийн номлоос ирээл авлаа бурхандаа талархлаа. Нэгд өдрийн өглөө гарах нь ойлгомжтой. Тэгээд нөгөө нэг өгсөн чинь орой нөгөө нэг юу илээ? Визний маань англи онлайнаар өөрчлөгдөжжээ. Шалгаж ийнэ байлуу дараа нь хүлээгдэж ийнэ байлуу. Тэгэнгүүт одоо ерөөсө гардг юм аа л гэж чинь. За тэгвэл гарах юм байна. Нэгдхийн оройны билет авна гэд нэгд өдрийн орой явсан байгаа. Амен. Тэгээ би явсан 7 хоногийн дотор бурхан гайхалтай зүйлийг хийсэн. Би очиод доктортой элсэж орлоо. Докторын маань төлбөрийг төлөх одоо тий эхний төлбөрийг хийлээ. За тэгээд одоо тий бүх илгээлтийн багуудтайгаа уулзлаа. WPC-тэй уулзлаа. Үнэхээр одоо чухал ажлуудыг хийсэн байгаа. Тэр бүгдийг бурхан мэдж байгаа. Тэр бүгдийг хийх ёстой байсан болохоор тэгээ мөнхөшөө бол зүгээр халахвч байсан. Мөнхөшөөгөөс цаана нь маш том бурханы ажлууд байсан. Тэр болгоныг хийж одоо тий бурханд үнэхээр талархаад тэгээд тэр ирчээрээ шөнийн онгоцоор бүтэн сайнны нэгтгэн билүү шөнийн онгоцоор ирэнгуудаа үүрийн залбирлаа эхлүүлээд хончлынхаа хичээлийн нээлтийг нойром гамтаа хийгээд хоноод маргааш өглөө нь үүрээр булганд иссэн байт юм аа. Булган явсан. Булганд очиж энкаунтер хийгээд ирсэн байгаа. Тэгээд тийм ээ чуулган бол би юм аа. Бид бол чуулган юм аа. Бурхан Христээр дамжуулан чуулганы хөл дор бүх юмсыг захируулсан юм аа. Амен. Гэдгийг амьдралаараа харсан байгаа. Амен уу. Тэгээ мэдээж өмнө нь бол эзэн далдрнээд эзэн бол сайн бурхан би биш эзэн алдрын эзэн. Амен. Эзэн бол гайхалтай. Тэгээ 3 жилийн мультивиз авсан. Тэгээд хүмүүс бүгдээрээ л гайхсан. Гэхдээ би бол бурханд итгэжсэн болохоор нэг гайхаагүй. Гэхдээ мэдээж маш их талархсан. Бурхан минь та үнэхээр итгэмжт юм аа. Сул дорой боолыгаа та нэрээ хөөргөж өгөх юм аа. Миний байгаа нөхцлөөс хит өндөр намайг үнэлж би тэр үнэлэмжинд таарах гэж хөлөө хугалтлаа гүөх юм да. Яг л Эдисоны эйжент тийм ээ. Түүний хүслийн бэрхшээлтэй гэж хэлсэн ч агуу суутан гэж хэлээд Эдисон суутан байхын тулд явсаар суутан болсон шиг л тийм ээ. Одоо санагдсан байгаа. Тэгэхээр бурхан чуулганыг тэгжил хэлдэг. Та нар бол дүүр юм аа. Дутуу биш ээ. Дүүрэн юм аа. Тэр одоо энэ үгийг энэ загтлыг хүлээж аваад өөрийгөө дүүрэн гэж тооцвол дүүрэн л явах бол. Амен. Бид нар дандаа дутуу гэж боддог. Үнэндээ эзэн биднийг дүүрэн гэж хэлж байгаа. За бид нар яаж дүүрдэг юм бэ? Нэгдүгээрт нь харвал бүх юмс үзэгдэл дээр нь чуулган, дээр нь Христ байгаа. Христ бүгдийг захирдаг боловч дундаа чуулганыг оруулаад чуулганаар дамжуулан захирдаг. Чуулган бол та. Бид хамтдаа бол чуулган юм аа. Амен. Тийм учраас бид нар үнэхээр Христээр дамжуулан
одоо бүх юмсыг удирдах боломжтой юм аа. Христ гэж хэм бэ? Христ бол тослогдсон нэгэн буюу Бурхны Хүү Есүс Христ юм. Бүх юмс гэдэгт бүх юмс үзэгдэл, хүн, нөхцөл байдал, эрх мэдэл, алдаа зурчил, өвчин, шанал, асуудал бүгд орно. Энэ орчлонд хүн амьдрахад байгаа бүх юмс үзэгдэл бүгд бүх юмс гэдэгт орж байгаа. За чуулган гэдэг нь би, та, тийм ээ, танаа эсийн бүлэгч нь, манай цуглаан, бүх Монгол чуулган, бүх дэлхийн чуулган гэдэг ангилалд орж байгаа маа. Амен уу. За 23 дугаар эшлэгийг харах юм бол чуулган нь бүгдээр уншиг 3 чуулган нь түүний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. За би гэд уншаараа 3 би түүний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. Хажуудлынхаа гарыг бариад дахиад уншиг бид гэд уншиг 3 бид бүхний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл болоо. Амен. Амен уу. Амен. Амен. За тэгвэл энэнд итгэл хэрэгтэй. Зүгээр итгэх өөр, түгээрээ амьдрах өөр. Тэр итгэлийг эдлэх ёстой. Бид нар ингээд аягийг эдэлж штэ, ингээд усаа хийгээд уугаад хэрэглээд эдэлж байгаа шиг юм. Тийм ээ? Өөрийгөө бүгдийн дотор бүгдийг дүүргэгчийн дүүрэл гэдэгт итгэж тэр итгэлээ эдлэнэ гэдэг нь өөр хэрэг юм. Өөр хэрэг юм. За яаж үнийг эдэлдэг юм бэ? За энэ дээрээс харах юм бол хэлсэн байгаа. Чуулган бол Христийн бие, түүний бие. За Христийн бие гэдэг нь Христ яалаа загалмайд цовдлогдож нас бараад дахин амилсан. Тэгвэл чуулган бас загалмайд цовдлогдож нас бараад амилах ёстой гэсэн үг. Христэд орон байдаг шиг танд бас орон байх ёстой. Амьсны дараа Христ ормоо харуулсан шүү дээ. Энэ ормыг хардаа гэд ормоо харуулсан шиг бидний зүрхэн дотор Христих гэдэг ором байх ёстой гэсэн үг. Би Христих гэдгээ мэдэх мэдрэмж, итгэл, үнэмшил, догтлол, тэмүүлэл, талархал, нулимс байх ёстой гэсэн үг. Амен уу. Христтэй хамаатай гэдгээ мэдэх тэр зүйл танд заавал байх ёстой маа. Амен. Өөрөөр хэлэх юм бол чуулган ч гэсэн загалмайг туулан гарсан байх ёстой юм аа. Загалмайг туулан гарна гэдэг нь юу гэсэн үг вэ? Амьдралд асуудал байна гэсэн үг. Амьдралд бэрхшээл байна гэсэн үг. Бүх юмс дүүрэн биш байна гэсэн үг. Амен уу. Бид нар нэг андуурдаг. Есдэх юм бол бүх юм шууд ингээл окей болчихно гэж боддог. Үгүй. Бид оронтой бид загалмайг үүрэх ёстой. Загалмай адилхан Христийн бие учраас загалмайг тутах юм учраас амьдрал дутуу юм байна. Эндэж хэцүү, тэндэж хэцүү, энэч болохгүй, тэрч болохгүй, энэч асуудалтай байна. Тийм байсан ч хэрхэн дүүрэн байх вэ гэдэг нь энэ итгэлээ эдлэх гэсэн үг юм. Итгэлээ эдлвэл ийм байсан ч бид нар дүүрэн байж. Тэгээд ийм байдал, миний дутуу байдал Бурхны хүчээр дүүрэхэд гайхамшиг болдог. Миний дутуу байдал Бурхны хүчээр биелэхэд бид Бурхны алдрыг харж, Бурханд талархаж, тийм ээ? Түүнийхээр түүний хүн гэдгээ мэддэг гэсэн үг. Амен уу. Тэм учраас бидний зүрх сэтгэл, бидний хандлага, бидний итгэл маш чухал байгаа шүү. Амен. За тэгээ харах юм бол Христ бол тийм ээ одоо загалмайг туулах ёстой байна. За цааш нь харвал түүний бие тухайлбал бүхний дотор бүгдийг дүүргэгч чинь. Энэ дүүргэгч нь хэн бэ? Мөн Христ шүү дээ. Христ тийм ээ. Христ бол юу байх нь вэ? Бүхний дотор бүгдийг дүүргэгч. За жишээлх юм бол энэ аягийг усаар дүүргэлээ гэж бодвол энэ ус нь Христ. Ямар энэ одоо өөрөө агаараар дүүрэн байна гэж бодвол энэ агаар нь Христ гэсэн үг. Ямар нэгмийг дүүргэдэг нь Христ юм. Жишээлх юм бол далай усаар дүүрнэ. Тэнгэр одоор дүүрнэ. Тэгвэл далай нь ус нь Христ. Тэнгэрийн од нь Христ юм аа гэсэн үг. Амен. Дүүргэгч нь Христ. За тэгвэл дүүргэгчийн дүүрэл гэдэг нь чуулган Христээр дүүрнэ. Христээр дүүрнэ бөгөөд тийм ээ Христ бүгдийг захирдаг учраас чуулган бүгдийг захирдаг гэсэн утгатай. Хажуудлын үндэ хэлдэ та Христээр дүүрэн шүү. Бүх юмсыг та захирч чаднаа. Амен уу. Амен уу. За тэгвэл
Тийм ээ? Юугаар дүүрэн бэ? Тэр нь Христ юм байна. За тэгвэл бид юугаар дутуу вэ? Юугаар дутуу вэ? Бидний амьдрал дутуу юм олон байгаа. Мөнгө санхүү дутуу байна, эрүүл мэнд дутуу байна, харилцаа болж өгөхгүй байна те. За бас одоо ухаан санаа дутаад байна, мэрэг ухаан дутаад байна те. Чад урар дутаад байна, цаг хугацаа дутаад байна, нөөц боломж дутаад байна. Дутуу юм байна. Энэ дутууг хэн дүүргдэг вэ? Христ дүүргдэг. Бид дутуу биш, дүүрэн гэж үзвэл дутуу байдал чинь Христээр дүүрхийг харна гэсэн үг. Амен уу. Бүх юм боломжгүй. Тэр байтугай төр засгийн хууль журамж хүртэл боломжгүй байхад бүгд дутуу байсан. Гэхдээ Христээр дүүрнэ гэж итгэсэн, Христ захиран гэж итгэсэн, Бурхан тэнд үнэхээр тэрийг хийсэн байгаа. Тэр итгэлээр. Амен уу. Амен уу. Тийм учраас бид нар Христээр дүүрэх итгэлийг эдлэх ёстой бөгөөд энд ерөөсөө хоёрхан зүйл байдаг. Нэгдүгээрт нь өөрийгөө хоослох. Дагаад хэлээ 3 аяа. Өөрийгөө хоослох. Хоёрдугаарт нь юу вэ гэхээр нөхцөл байдлаас өндөр итгэх. Нөхцөл байдлыг давж итгэх гэсэн үг. Бидний итгэл нөхцөл байдлын дор, нөхцөл байдал илүү өндөр, нүүрэн дээр өндөрсөд ирэхээр итгэл маань энд итгэж байгаа гэхдээ мэдгүй. Итгэж байгаа гэхдээ хол байна гэд авил ямар ч одоо дүүрэн итгэл биш, тийм ээ? Нөхцөл байдал ийм өндөр байсан ч итгэж байгаа гэдээр итгэж байгаа гэх нөхцөлөөс өндөр итгэлтэй байх юм бол өөрөөлөх юм бол нөхцөл байдал ийм байна. Намайг уншиж чинь. Чи бүтэхгүй, наа ч болохгүй гэхэд Бурхан намайг юу гэж уншсан бэ? Чи дүүрэн. Чи бүгдийг захирдаг. Чи болно гэж надад уншсан байхгүй. Тэр уншсанд итгэхийг нөхцлөөс өндөр итгэл гэж байгаа. Амен уу. Тийм итгэлтэй байвал нөхцөл байдлыг захирдаг байх. Нөхцөл байдлыг удирддаг байх. Амен уу. За, өөрийгөө хоослоно гэдэг нь юу юм бэ? Бид нар дотроо ямар нэг ямар дүүрэн байвал өөр юм орохгүй. Жишээлх юм бол цангаагүй хүн ус уухгүй. Цатгалан хүн хоол идэхгүй. Тэрний нэг адил бидний сүнс, бидний зүрх сэтгэл энэ ертөнцөөр баян ертөнцөөр дүүрэн байвал Христ орж ирэхгүй, Христээр дүүрэх хэрэг байхгүй гэсэн үг. Бүх юм болж гин, бүх юм бүтэж гин, бүх юм сайхан байна. Оо, халелуя, сайхан байна, болж гин оо гэл ингээл гунхаад байвал бид нар сүнсээр дүүрдэггүй. Ариун сүнсээр боддоор барин тавин мэдэрдэггүй. Тийм ээ. Тийм учраас Бурхан хэрэгээр дундуур болгодог. Бэрхшээл зовлон хэрэгээр өгж дундуур болгож байгаа. Бид нар дүүрэн байвал хэрэгээр хоослох хэрэгтэй байхгүй өөрийгөө. Хэрэгээр хоослоно гэдэг нь юу? Өнөөдөр байгаа бүх юм зөвхөн таны ивэл. Миний чадах юм юу ч байхгүй. Би цусандаа нүгэлтэд өхвөл зохих нэг нь бүгдийг Бурханд хамаатуулаад өөрийгөө доошлж ээж өөрийгөө хоослон гэсэн үг. Амен уу. Оюун бодлоо өөрчил. Хүмүүс бид нар ерөөсө тэгдэг. Яг бол юу би чадж байгаа би мэдэн штэ. Манайхан угаасаа чаддаг. Манайхан угаасаа мундаг. Айгүй буянтаа, ухаантай. Яг уу дундуурын Христ дүүргсэн л дээ. Гэтэ угаасаа бид нар мундаг гэд авил хизээж бүрэн Христээр дүүрдэг. Тал нь Христ, тал нь ертөнц байгаад байдаг учраас тэр хүний итгэл нөхцлөөс өндөр гардаггүй маа. Амен уу. Та ерөөсөө хинч биш гэдгээ ойлгох. Өхвөл зохих нэгэн гэдгээ Есүс Христ тийм учраас таны төлөө загалмаа дээр өгсөн байхгүй. Өөр арга байгаагүй. Өөр аргагүй гэж хэлсэн шүү дээ. Тэрийг дандаа хүлээн зөвшөөрч өөрийгөө бүрэн Бурхны өмнө хоосолж хинч биш гэдгээ хүлээн зөвшөөрөх нь бидний итгэлийг өндөр болгодог, дүүрэн итгэлээр амьдруулдаг юм аа. Ариун сүнсээр дүүрэхэд хоослох л ёстой. Тэгжиж ариун сүнсээр дүүрнэ. Христийн дүүрэл гэсэн. Христээр дүүрийг бол өөрийгөө хоосолж л дүүрнэ. Өөрийгөө хоослохгүй бол бүрэн дүүрдэггүй. Амен уу. Амен уу. Өөрийгөө хоосол, оюун санаагаа унтраа, оюун санаагаа Христийн дуулууртай байдал олзлуул. Үгүй. Би бол дорой. Би бол муу. Би бол дутуу. Тийм ээ. Би бол нүгэлтэй. Би сайн чадахгүй. Бэлэг авьяас байна. Бурхан надад өгсөн. Бурхан өгөөгүй бол би өөрөөсөө чадахгүй гэж хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэсэн үг. Амен уу. Энийг бити мартаараа. Хажуудлын үндэ хэлдэ. Чи юу ч бишээ. Бурхан чамд бүгдийг өгсөн юм аа. Түүнд итгээрэй. Өөрийгөө бити өргөмжлөөдэй. Бид нар өөрийгөө өргөмжлөөл, өөрөө л хийчихэн, би л хийчлээ, би л зүтгэжлээ, би л болгочлоо гэдэг байвал тэгээ би Бурхны юм залбирсан. Дотор нь байна нэгэд нэг юм
бодогдоод байгаа байхгүй ямар бодлого гэж манай хамтын байсаглаа. Тажгүй шүү. Бас овоо Монгол чуулган дотроо бас ер нь баг ихний ард орчиж байгаа байх шүү. Би ч бас тажгүй пастор юм биш шүү гэ ингэ бодогдоод тэгин гут ингээд өөрийгөө хоослох гэдэг хоосорч өгөхгүй тэр бодлоос гарч өгдөггүй дотроос. Тэгээ би одоо яах юм бэ гэд бодлоо гэд би тэгж бодмооргүй байх ингээд тэгэхээр угаас тэгж бодохоор ингээд эргэн тойрны хүмүүс их астра гэрлж шүү ингээл өргөгт чинь их астра та ирсэн үү гэд тэгэн гутал намайг хүндэлж би ч угаасаа мундаг юм байна би бас тажгүй юм биш үү зүрр гэд ингээ өргөгдөд тэгээд ерөөсө болдгоо тэгээд яах вэ яаж өөрийгөө хоослох вэ гэд тэгсэн чинь бурхан хэлсэн байгаа тийм ээ бурхан тэ өргөөд тодорхой шатанд тавьсан байна бурхан өргөсөн мэдээж тийм ээ тэг чи энэ шатан дээрээ биш дандаа буух ёстоймаа. Тэгээ хүмүүс чамаа өргөж байгаа бол тэр тусам бүр илүү буух ёстоймаа. Бүр илүү догшоо бууж үргэлж бурхны өмнө өөрийгөө тэг хин гэдгээ дандаа хүлээн зөвшөөрж илчлэх ёстой. Би бол биш ээ. Үнэндээ би биш. Ягаад гэвэл яг үнэндээ би бол та нарын одоо хүмүүсийн хэлж байгаа шиг мундаг биш гэдгээ би мэдчихэж байгаа байхгүй. Яг үнэндээ намайг нууц дурангаар харуул бүтэхгүй шүү дээ. Бүтэхгүй. Та нараас ч бүтэхгүй байх аяг бол бүтэхгүй нөхөр гэдгээ шударгаар хүлээн зөвшөөрч доош орж иж дүүрнэ. Тэгжээж илүү бурханд алдар болно гэдгийг бурхан хэлсэн байгаа. Амен үү. Тийм учраас та нар магадгүй те яаж одоо би байгаа юм шиг яах юм бэ? Харин байна л мэдхгүй одоо би угаас чадаад байна л мэдхгүй гэж биш. Тийм ээ? Энэ хийж чадж байгаа бурханы ивэл үнэндээ би хинч биш. Яг үнэндээ би бол те үнэхээр тийм гэж өөрийгөө хоослох хэрэгтэй юм аа. Тэгжээж ариун сүнсээр дүүрдэг байгаа. Амен үү. Тэгэхээр намайг ертөнц дүүргэж гинөө, Христ дүүргэж гинөө гэдгийг хараад эсвэл тал нь ертөнц, тал нь Христ байна уу гэдгийг харах хэрэгтэй. ертөнц гэдэг зөвхөн сайн жиж байгаа юм орохгүй. Гомдол орно, уур хилэн орно, дургуутсал орно, үл итгэл орно, эргэлзээ орно, шаналл орно. Тэр чинь бас ингээд чамайг шаналлаар дүүрчихвэл Христээр дүүрэхгүй. Эргэлзээгээр дүүрчвэл Христээр дүүрэхгүй. Айцаар дүүрчвэл Христээр дүүрэхгүй. Тэгвэл энийг яг уу гаргана. Бурхны өмнө нэрээд бурхан маань би үнэхээр айж үнэхээр айчин. Гэтэ найзыг яг одоо би танд өглөө. Харин та намайг дүүргээрэй. Би танд итгэж байна. Тэгээ би гэмссэн байгаа. Тийм ээ бурхан миний буруу. Өмнөхөр визмээсээ хардаггүй те би үнэхээр бүтэхгүй, хариуцлагагүй, зохион байгуулалт байхгүй. Ёстой солиотой та намайг уучлаарай. Гисэн ш та тийм ч гэсэн та ажиллаж чадна. Та миний сул дорой байдалд хүчтэй ажилдаг. Энэ бол миний сул байдал. Энэ байдал та хүчтэй ажиллаад хүчээ харуулчих л да. Таны л алдрын төлөөш. Таны л алдар штэ. Угаасаа миний сул дорой бүгд та нар арайч тэнийг юм уу? Тэ виза хардггүй юм уу? Тэгээ солонгостой баахан уулзалт тавлсан хүмүүст хэллээ. Яг үндэ визний хугацаа дуустыг мэдсэнгүй. Онгоцны бодлоос буцлаа. Чон пастраас эхлээл бүр юу вэ чи нэрэ? Яана чамаг одоо юу гэж хэлэх үү? Та төр зур хүлээж байгаараа нөгөө нэг 15,000 үнээс сүмтэй пасторт хэлэх хэрэгтэй байхгүй. Тэр чон сонжийн пасторт юу гэж хэлэх юм бэ? Та жоохон хүлээж виз бүтчих магадгүй гэ. Тэгээ би бүтэн сая өдөр хэлсэн. За угаасаа айгуул нэгд өдөр гарахгүй ч юу магад гэж бодоод ер нь хэлжээгээд уцтаад пастор миний ингээ виз ингээ өгцөн байгаа ч гэсэн яаж ч магадгүй байна. Ер нь л хэцүү байна. Тэгэхээр би уулзалтаа хоошлуулъя. Виз ингэсэн. Тэгэхээр миний сул доройг бүгд мэдж байгаа. Энэ бүтэхгүй амтан энэ зохион байгуулалтгүй гэдэг бүгд мэдсэн ч бурхан ажилласан. Бурхан би сул дорой мөн би тийм яг та хүчтэй штэ. Та ажиллаач. Амен. Бид нар ингэж итгэж үнэмшихгүйгээр бид нар дарамдаа өөрийнхөө сул дорой байдлыг сонсоод тэрэндээ нөгөө нэг тэрийг хүлээж аваад сатаны буруутгалд автчихдаг. Бүтэхгүй юм байна. Угаасаа бүтэхгүй юм байна. Насаараа л инглээ. Угаасаа л юм. Хизээч өөрчлөгдөхгүй. Ингээд авил хизээч өндөр итгэлтэй байж чадахгүй. Хизээч дүүрэн байж чадахгүй. Амен. Амен уу. Үхэн нүхтлээ тэр асуудал байсан ч үргэлж түүнээс өндөр итгэх ёстой. Тэгээд Тэнгэр улсад очиж дараа нь тэр шийдэгдэнэ. Заавал тэрийг шийдэгдэх чи харгаалгүй шүү дээ. Үгүй яах вэ чи тэрийг үүрэл явах хэрэгтэй байсан юм байгаа биз. Тэ яах вэ хайрлал үүрэл яв. Тэгээ байжлыг тэрнээс дандаа өндөр итэг, үргэлж өндөр итэг. Амен уу. Энэ бурхны хүсэл байгаа шүү. Амен. Яг бол бурхан аав тэгж хэлж байгаа. Чи чаднаа. Чи бол миний дүүрэн байдлаа. Чи бол миний чуулган. Би чамаар бүх юмсыг захирдаг. Тийм учраас чи чаднаа гэж биднэрт уншиж өгч байгаамаа. Амен уу. Бас тийм ээ чуулганы талаар хэлсэн Матай номны 16 дугаар бүлгээр Есүс өөрийн намаар хэлсэн үг байгаа. Бүгдээ Матай 16-гийн 13-аас 20-ыг хамтдаа уншия. 3-ая. Цэзар Филиппийн нутагт Есүс ирээд шавнараасаа хүмүүс хүний хүүг хэн гэж ярьж байна гэж асуухад
Тэд зарим нь баптист Иохан, зарим нь Илия, зарим нь Иремья, зарим нь иш үзүүлэгчдийн нэг гэдэг гэхэд тэр харин та нар намайг хэн гэж хэлэх вэ гэсэнд Симон Петр та бол Христ амьд урхны хүү мөн гэвэ. Есүс түнд хариуд нь Йонагийн хүү Симона чи ерөөлтэй. Учир нь үүнийг чамд мах цус нь биш харин тэнгэр дэх эцэг минь илчилсэн юм аа. Би мөн чамд хэлье. Чи Петр энэ хадан дээр би чуулгана босгох бөгөөд түүнийг үхсдийн орны хаалга дийлэхгүй. Би чамд Тэнгэрийн хаанчлалын түлхөрийг өгнө. Чи газар дээр юуг холбоно тэнгэрт толбогдно. Газар дээр юуг тайлна тэнгэрт тайлагдах болно гэвэ. Тэрээр Христ гэдгийг нь хиндэж бүү хэл хэмээн шавнартаа тушаав. Амен. За энд байгаа Цезар Филиппийн нутаг гэдэг бол маш гоё юм үзэсгэлэнтэй байгалийн халуун аршаа маршаан байдаг амралтын газар байгаа. Амралтын газар дагалдагч нартайгаа очисон гэдэг нь ямар нэгэн онцгой семинар, кемпийн үе, дагалдуулалтын семинарын үе гэсэн үг. Таныг бурхан онцгой семинарт дуудвал та цаг гаргах ёстой. Ягаад бол онцгой семинарт онцгой юм хэлэх гэж л дууддаг байхгүй юу? Нийтийг хандсан юмд нийтэд хэлэх юмаа хэлнэ. Дагалдагч нартаа онцгой семинарт дуудаад чуулганы эрх мэдлийг зааж өгсөн байна. Тэгэхээр таныг онцгой семинарт онцгой зүйл дуудвал яах вэ? Та яах ёстой байх нь вэ? Зориулт гаргаад сонсох ёстой. Тэнд тань зориулсан онцгой үг байгаа гэдгийг мартчихлахгүй. Амен. За ингээд хин хүнд хэлэх боломжгүй зүйлийг хуваалцсан тэр нь чуулганы талаар байсан. Өөрөөр хэлэх юм бол чуулган байна гэдэг нь юу вэ? Есүс Христийн доторх жинхэнэ санааг нь ойлгоод түүнтэй нэг байж чадна гэсэн үг юм аа. Та чуулган байна гэдэг нь Есүс үнэндээ энэ ертөнц рүү над руу хандсан ямар бодолтой байгааг мэдээд тэр бодолтой нь амен, окей гэж санаа нэг байхыг чуулган гэж байгаа. Гэтэл Есүс бис хүнд явдаг. Есүсийн бодол тусдаа, миний бодол тусдаа, хоёр тусдаа ингээд зугаацаад байвал би чуулган биш. Зүгээр л хүнд явдаг хүн. Жинхэнэ чуулган биш ээ гэсэн үг. Тэгэхээр Есүсийн санаа бодолтой нэгдэх, тийм ээ, хэлхийг хэлж байгаа. За тэгээд чуулганы талаар хэлсэн байгаа. Симон Петр Бурхан эцгийн энэ дээр хэлсэн мах цус чинь биш. Харин тэнгэр дэх эцэг илчилсэн юм аа. Бурхан эцгийн онцгой ичлэлээр Есүсийг Христ буюу амьд урхны хүү мөн гэдгийг өтсөн. Өөрөөр хэлэх юм бол чуулганд Бурханаас энэ өчил байх ёстой. Та чуулган гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр та Бурханаас Есүс гэдэг 2000 жилийн өмнө амьдарч байсан тэр хүн үнэндээ Христ юм а гэдгийг мэдсэн гэсэн үг. Амен оо. Энийг бол хүн мэдэх боломжгүй байхгүй. Энэ итгэх боломжгүй юм байхгүй. Бодоод үзтээ. Манай Чингис хаанч биш. Манай Монголын Сүбэдэ Баатарч биш. Хаа холын Израилийн хинж таньж мэдэхгүй бид нар зүс барааг ээнч хараагүй. Манай улс үндэстэнч биш. Харин тэр нэг орны нэг хүнийг Христ Бурхан гэж итгэнэ, мэднэ гэдэг ерөн боломжтой юу? Энэ бол үнэхээр боломжгүй байхгүй. Гэтэ бид нар мэдсэн байна. Бид нар ирээс сууж байна. Энийг хэн мэдүүлсэн байх нь вэ? Бурхан эцэг мэдүүлсэн. Онцгойгоор мэдүүлж, илчилж өгсөн, харуулж өгсөн. Тэгээ бид нар тийм юм байна гэд ингээд нэг жоохон ойлгоод ухаарад хамтдаа байгаа. Энэ бол чуулган юм аа. Амен. Ийм итгэлтэй хүмүүстээр чуулган буюу цуглаан бий болдго юм аа. Амен. За тэгвэл Есүс тийм ээ энэ семинараар чуулганы хүчийг зааж өгсөн. Ямар хүчийг заасан бэ гэвэл тийм ээ чуулганыг үхэгсдийн орны хаалга дийлэхгүй. Өөрөөр хэлэх юм бол чуулганд үхлийг ялах хүч байгаа гэсэн үг. Амен оо. Амен оо. Чуулганд үхлийг ялах хүч байгаа. Үхэл гэдэг үгэн дотор мэдээж үхлийг хэлж байгаа ч гэсэн бүтлгүүтлийг ялах хүч байгаа. Шаналлыг ялах хүч байгаа. Дутуу байдлаа ялах хүч байгаа. Тийм ээ? Чуулганд тэр бүх хүч чадал өгөгднө гэж хэлсэн байна. Амен оо. Бид нар үхэл гэдгийг оронд нь бүх муу муухай бүх хэцүү үгүүдийг оруулж хэлж болно гэсэн үг. Бүх хэцүүгийн туйл нь үхэл байхгүй юу? Бүх хэцүүгийн туйл нь үхэл учраас наананд байгаа бүх хэцүүг чуулган ялан дийлнэ. Дээгүүр ирэх мэдлэлтэй гэсэн үг. Амен оо. Амен оо. Бид нар христчэн байгвал хүний логикоос илүү бурхны логикийг ойлгож сурах хэрэгтэй. Хүний логик бол нөхцөл байдлыг хараад дүгнээд гаргалгаа гаргаад
тэрний дагуу явахыг хэлж байгаа. Харин Бурхны логик бол нөхцөл байдлаас дээгүр Бурхны хүч чадал, Бурхны загтлын дагуу бодож сэтгэхийг хэлж байгаа. Амен уу? Амен. Бид нар ийм Бурхны логикээр байж ээж үхлийг ялах хүч чадлыг эдлэнэ. Амен уу? Амен. Амьдралтаа эдлэнэ. Тийм учраас та нараас бидраас ерөн Бурхан юу хүсэж байгаа юм бэ? Супер итгэл хүсэж байгаа юм аа. Супер хэмжээний итгэл. Тийм ээ? Нөхцөл байдлыг супер хэмжээний. Тэгтээ мэдээж өөрийгөө хоослох хэрэгтэй байхгүй. Бид нар супер итгэлтэй байгаад тэгэхээр итгэл нь амаараа супер мөртлөө өөрөө дотроо бардамлаар дүрчдэг. Тэгээд нэг юм бүр хинч биш юу ч биш мангас улаан хуурчдаг. Өөрийгөө бүрэн 100% хоослоод илүү супер итгэлтэй байх хэрэгтэй. Тэгвэл бид бүгдийг ялан тэлнэ. Мөн чуулганд өгсөн дараагийн зүйл бол түлхүүр байгаа. Энэ түлхүүр юу вэ? Газарт юуг чи холбоно, тэнгэрт тулгдана. Газарт юуг тайлна, тэнгэрт тайлагдах онцгой түлхүүр чамд байгаа. Амен. Энэ онцгой түлхүүрээрээ чи бүгдийг хийж чадна. Есүс Христийн нэрээр түүний бүгдийг захирдаг Христ нэрээр би чуулганы хувьд өнөөдөр нээж байна. Өнөөдөр холбож байна. Тэнгэрт холбогдсон гэж Есүс Христийн нэрээр дан тунхаглаж байна. Амен. Бид ингэж итгэж, ингэж тунхаглаж бид түүн дотроо амьдрал бидний амьдрал юр бусын ерөөлтэй байх юм аа. Дүүрэн байх юм аа. Бидний дундуур бидний сул дорой байдал Христээр дүүрэх юм аа. Амен уу? Амен уу? Бид нар тийм байдалтай бол амьдраад амиар байгаа зү. Амен. Амьдралаас шантраад байх шалтгаан байхгүй байгаа зү. Хажуудлаа өндө хэлий та амьдраад аяа. Христийн дотор амьдраад ийн шүү. Дүүрэн амьдрнаа. Амен. Амен. Бид баяр хөөрөөр дүүрэх ёстой, итгэл найдвараар дүүрэх ёстой, эдгэрлээр дүүрэх ёстой, чөлөөлтөөр дүүрэх ёстой, хангалтаар дүүрэх ёстой, амиар дүүрэх ёстой, ариун сүнсээр дүүрэх ёстой. Бид бас зориултаа дүүрэх ёстой, золиосоор дүүрэх ёстой. Өөрөөр хэлэх юм бол бид Христээр дүүрэн байхад өөрийгөө хоослоно гэдэг нь өөрийгөө бүрэн шавхахыг хэлж байгаа. Бодоод үстэй, тийм ээ? Шөнө одоо өглөөрт босоод тэр урд өдөр нь бас юу ч байлаад солонгос явах юм бас нэг юм болсон юм а бид нар нэг семинар чөлөө хийгээд тэгээд тийм ээ үүрээр онгоцны хөдөл дээр очиод шоконд ороод визний хугацаа дууссан гэдэг шоконд ороод хүмүүсээр загнуулаад тий Бурхны өмнө уйлж гимшээд өөртөө уур хүрээд тэгсэн хэрнээ тунхаглаад тэгээд тий хэдэн хоног хямарч бие атрайлж хүлээгээд тэгээд виз гараад яваа 7 хоногийн дотор солонгос даяар хөндлөн хаа байсан Пусан хүртэл очиж ирээд төмөн хүмүүстэй уулзаж төмөн хүмүүсийн учрыг бас толгой ажилуулад тэгээд бас шөнийн онгоцоор буцаж ирээд тийм ээ маргааш өглөө нь үүрийн залбирал хийгээд дараа нь бүтэн өдрийн сургалтанд суугаад оройн орчуулга хийгээд тэгээд хоноод нөгөөдөр өглөө босоод булган яваад энкаунтер хийгээд тэгээд ирэх амарх нь уу? Би өөрийнхөө бүх хүчийг шавхдаг. Тусал хүчжүүлдэхгүй бүгднгийн шавхаж бүгднгийн тийм ээ ийм одоо энэ ч өөрийгөө хоосолж байгаа байхгүй юу? Өөрийгөө бүрэн ингэж хоосолж ижил тэр дүүрлийг бид нар эдэлдэг байгаа. Амен уу? Би нөгөөл хойшин суугаад ёо боли арайчтай амар тийм байгаа өстэй би ч хүн юм байгаа өстэй эргэтэй байгаа өстэй гэдэл авил мэдээж та эргэтэй хүн тэр чинь ертөнцийн бодол байхгүй ертөнц танд эрх өгсөн таныг ертөнц хүн гэж байгаа амрах өстой гэж байгаа та Христ дотор амардаг Христийн дүүрэл дотор бид амардаг юм аа амен уу тэглээгээд би өгчээгүй царай зүс гэлтгэр л байгаа өстэй тий гой ягаан цамцтай гой л байгаа өстэй амен уу тийм учраас бид нар яах нь үнэхээр Христийн дотор өөрийгөө шавхах бүх хүчээр дайжлах нь хоосолж байгаа. Зүгээр нэг миний буруу би гэмших биш. Яг л тэрэн шигээ бүх хүчээрээ амьдрна. Бүх хүчээрээ амьдрах хэрэгтэй байхгүй? Амьдралд бүх хүчээр дайжлана. Тэгээд бид нар тэр дутуу байдал дотор Христийг хүлээн зөвшөөрөхөд эзэн дүүрэгдэг юм аа. Амен уу? Хажуудлын үндэ хэлдэ бүх хүчээрээ амьдрья. Бүх хүчээрээ зүтгэя. Амен. Дахиад хэлье. Та бол Христийн дүүрэл шүү. Тэнгэр газрын эрх мэдэл байгаа шүү. Бүх нөхцөл байдлыг Христээр та захирч чаднаа. Амен. Амен уу. Бид нар ингээд яагаад хажуудлын хүнтэйгээ хүн лугаа хараад хэлж байгаа юм бэ? Яг бол энэ амаараа юу тарин түүнийгээ хураадаг байхгүй. Хажуудлын хүн нүд рүү хараад хэлвэл таны нүдээр тэр хүний нүд рүү орно.
Нүд бас сэтгэлийн тоо сэтгэлд нь хүрнэ гэсэн үг. Тэгээ зогсохгүй та тэр хүний нүд рүү хараад худлаа хэлж чаддаггүй байхгүй. Хэцүү ч гэсэн итгэлээрээ тунхаглана. Тэгжээж эн чинь үнэн нь итгэлийн өчл болно. Зүгээр нүгөр буруулаад алалала гэд юм болохгүй. Хэлгүүлтийг ингээл сурснараа гэ юм болохгүй. Яг өөдөөс нь харж байгаад яг үннээсээ хэлэх хэвээр. Тэгжээж итгэлийн тунхаглал болно. Хажуудлын хүн хинч байсан хамаагүй. Хажуудлын хүн цаашаа арчих юм уу хүлээж жагаад наашаа харахаар дуудад зогсоож байгаа өөдөөс нь харж агаад хэлэх ёстой байхгүй юу? Амен уу? Энд ч гэсэн 100% байх ёстой. 100% дайжлах ёстой. Амен. Бид нар дандаа нэг хагас дутуу юм хийдэг. Тэгэхэр чинь ерөөсө бүрэн болохгүй байгаа байхгүй юу? Амен. Өдөр хамтаа эсний өмнө залбирцгаая. Тийм ээ. Та намайг чуулган гэж дуудсанд баярлалаа. Та намайг өөрийн дүүрэн байдал хэмээн дуудсанд баярлалаа. Эзэн минь би таны дүүрэл болно, амьдрах болно. Бүх юмсыг та надад тийм ээ өөрөөрөө дамжуулан захируулж байгаад баярлалаа. Амьдралын нөхцөл байдал, дутуу дулмаг бүх зүйлийг Есүсийн нэрээр би захирах болно. Есүсийн улмаас үнэндээ би өөрөө чадалгүй хүчгүй дор сул. Гэтэ та хүчтэй. Би харин танд үүнээс өндөр итгэж байна. Нөхцлөөс өндөр итгэж байна. Бүгд хамтаа тийхүү залбирая. Амен. Магтаалын баг гараад ирээрээ хамтдаа эсний өмнө залбирцгаая. За магтаалын багийнхан маань гараад ирнэ үү? Нүдэ анаа залбираа заалныг ирлээ багсгаад өгөөрэй. Өө Есүс